Улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн хэрэгжилтийн явцын талаар та бүхэнд мэдээлэл бэлтгэн танилцуулж байна. Монгол Улсын засгийн газар эдийн засаг татварын орчныг сайжруулах зорилгоор татварын шинжилгээ арга хэмжээг үе шаттай хэрэгжүүлж байна. Энэ арга хэмжээний нэг нь эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг Улсын их хурлаас баталсан явдал юм. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн зорилго нь хувь хүн хуулийн этгээд бүртгэлээс гадуурх нуун дарагдуулсан хөрөнгө, орлого, үйл ажиллагаагаа сайн дурын үндсэн дээр ил болгон мэдүүлсэн тохиолдолд тухайн этгээдийг хуулийн хариуцлагаас нэг удаа чөлөөлөхөд оршиж байгаа билээ. Энэ нь далд эдийн засгийг бууруулж хөрөнгө оруулалтын урсгалыг сайжруулах, хувь хүн бизнес эрхлэгчид шударгаар үйл ажиллагаа явуулах боломж эхлэлийг тавих зэрэг олон давуу талтай юм а. Татварын иж бүрэн шинчилэл хийх явцад зарим хөгжиж буй улс орнууд ийм төрлийн арга хэмжээг авч хэрэгжүүлж байсан туршлага бас байдаг үлээ. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн хэрэгжилтийг хангахын тулд засгийн газраас дараах үндсэн дөрвөн чиглэлээр холбогдох арга хэмжээг аван ажиллаж байна. 1. Хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах талаар. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлэх нэгдсэн удирдлагаар хангах төрийн байгууллагуудын ажлын уялдааг зохион байгуулах зорилгоор тусгаарлсан ажлын хэсгийг байгуулан ажиллаж байна. Хуулийг хэрэгжүүлж буй хувь хүн хуулийн этгээдэд үйлчлэх төрийн албан агчдыг томилон холбогдох нууцын баталгааг гаргуулсан болно. Хуулийн хэрэгжилтийн талаар иргэдэд мэдээл хүргэх, иргэдтэй харилцан холбогдох зорилго бүхий ил тод цэг, МТА цэг, МН цахим хуудсыг ажилуулан иргэдэд зөвлөгөө мэдээллийг бүгэн ажилуулж байна. Хуулийн талаар зөвлөгөө өгөх утасны оролтыг нэмэгдүүлж, утасаар асуулганд хариулт зөвлөгөө өгч ажиллаж байна. Хуулийн хүрээнд хөрөнгө орлого, үйл ажиллагаа бүртгэх тайлгнах мэдүүлэгтэй холбоотой тайлангийн маягтуудыг боловсруулан бэлтгэсэн болно. Санхүүгийн тайланг хүлээ авах e-balance, нийгмийн даатгалын тайлан хүлээ авах EZ програм хангамж, татварын тайлан хүлээ авах тайланг өргөтгөн тайлан хүлээ авах зэрэг нөхцлүүдийг бүрдүүлэн ажиллаж байна. 2. Хуулийг хэрэгжүүлэх талаар сургалт зохион байгуулах ажлын талаар. Хуулийг хэрэгжүүлэх хүрээнд 8 төрлийн агуулгатай сургалтын хөтөлбөрийг боловсруулж Монголын үндэсний олон нийтийн телевиз болон UBS телевизээр 2015 оны 10-р сарын 25-ны өдрөөс эхлэн тогтмол нэвтрүүлж байна. Хуулийг хэрэгжүүлэх алтан тушаалтан хувь хүн хуулийн этгээдэд зориулсан сургалтыг 2 үе шаттайгаар зохион байгууллаа. Хуулийг хэрэгжүүлж буй байгууллагуудаас зохион байгуулж буй сургалтаас том тойгонд урдж хэлвэл татварын албадаас 21 аймаг 6 дүүрэгт 71 удаагийн сургалтыг явуулж түүнд 7931 татвар төлөгч 1103 татварын албан агчид хамрагдсан байна. Нийгмийн даатгалын байгууллагаас Улаанбаатар хотод 2 удаа, Хинтэй аймагт бүсийн сургалтыг 1 удаа зохион байгуулан сургалт нь нийт 222 ажилтан хамрагдсан. Улсын бүртгэлийн байгууллагаас аймаг дүүргийн 70 гаруй бүртгэгчид нарт 2 өдрийн сургалтын арга хэмжээг зохион байгуулсан, 163 орчим ажил олгогч нарыг хамруулсан 5 удаагийн сургалтыг зохион байгуулж 481 иргэдэд хуулийн талаар зөвлөгөө өгч ажилласан болно. Улсын төсөвтэй харьцдаг хуулийн этгээдийн 300 гаруй нэгтлэн бодгч нарт зориулсан хуулийг сурталчилан таниулах сургалтыг мөн зохион байгууллаа. Гайлийн ерөнхий газраас Улаанбаатар хот дахь гайлийн газарт үйл ажиллагаа явуулж буй гайлийн зуучлагч 86 компани төлөөлөгийг оролцуулан хуулийн талаар зөвлөгөө мэдээллүүдийг өгсөн. Сургалтыг татварын байцаагч татвар төлөгчдөд хийхээс гадна татварын мэрэгсэн зөвлөгийн нийгэмлэгийн хүсэлтээр 120 гаруй татварын мэрэгсэн зөвлөх компаниудад JICA байгууллагын Capital Club, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын хүсэлтээр 80 гаруй бизнес эрхлэгчдэд портал сайт болон ил тодын тайлангийн системийн талаар сургалтыг зохион байгуулсан байна. Татварын албадаас нэгдсэн хуваарийн дагуу төрийн бус байгууллага холбоотой хамтран сургалтуудыг үргэлжлүүлэн зохион байгуулах ажлуудыг хийж байна. Ялангуяа иргэдэд чиглэсэн сургалтыг иргэд олноор цуглардаг зах худалдааны төвүүдэд зохион байгуулж байгаа болно. 3. Хуулийг олон нийтэд сурталчилсан таниулах талаар. Хуулийн сурталчилгааны ажлыг агуулах хугацааны үед 3 үе шаттайгаар зохион явуулж байна. Хуулийг олон нийтэд таниулах сурталчилгааг үндсэн 4 сугаар явуулахар төлөвлөсөн бөгөөд гол 9 телевиз, 2 сонин, мэдээллийн 3 сайт, гудамжны сурталчилгааны самбарыг ашиглан явуулж байна. Сурталчилгааг цахимаар 2015 оны 9-р сарын 21-нээс эхлэн тасралтгүй 2015 оны 10-р сарын 1-нээс телевизийн сурталчилгаа, 15 оны 10-р сарын 9-ний өдрөөс эхлэн сонин хэвлэлийн сурталчилгаатай ажлуудыг хийж байна. Үүнээс гадна цахим орон зай, бусад телевиз, радиогийн FM сувг, сонингуудаар үн төлбөргүй мэдээлэл сурталчилгаа хийж байгаа болно. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нээлттэй хилцүүлэг нэвтрүүлгийн 11-р сарын 5-ны өдрийн дугаарт TV5 телевизийн зочны ярилцлага нэвтрүүлгийн мөн 11 сарын 5-ны өдрийн дугааруудад тус тус оролцож хуулийн хэрэгжилтийн талаар ярилцлагыг холбогдох байгууллагын удирдлагууд өгсөн. Мөн эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн таниулах сурталчилгааг үндэсний олон нийтийн телевиз, NTV-ийн сурталчилгааны цагаар өдөр бүр нэвтрүүлж байна.
Нийгмийн даатгалын байгууллагын зүгээс хуулийг сурталчлах, хэрэгжүүлэх ажлын талаар 29 удаагийн телевиз, 3 удаагийн радио, 4 сайт, 2 сонд тус ярилцлага мэдээлэл өгөөд байна. Одоо 12 сарын 16-ныас эхлэн 12 сарын 31-ний өдөр хүртэл ил тотын тайлангийн хугацаа дуусахад тэдэн хоног үлдлээ гэдэг сануулгыг өдөр болгон тухайн телевизүүдээр өгч байгаа болно. 4 хуулийн хэрэгжилтийн явцын талаар эрх эмгшүүдээ Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлж эхэлснээс хойш та бүхэнд тарааж өгсөн материал дээр 3.5 их найд гэдэг тоо явж байгаа. За мэдээлэл тарааж өгөх өнөөдрийг хүртэлх энэ мэдээлэлээ бид нар дахиж шинчилсэн байгаа бол ингээд 2015 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн байдлаар нийтдээ 6.1 их найд төгрөг буюу 2014 оны дотоодын нийт бүтээгдэхүүний 27.9% тэнцэх хэмжээний орлогыг ил болгон тайлагнаж 1.2 их найд төгрөг буюу 2014 оны татврын орлогын 18.8% тэнцэх татвар 362.1 тэрбум төгрөгийн торгул алтангаас чөлөөлөд байна. Цалингийн сантай холбоотой 378.6 сая төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийг төсөвт төлөрүүлсэн болно. Мөн түүнчлэн эд хөрөнгийн болон хуулийн этгээдийн улсын бүртгэлтэй холбоотой 5.7 сая төгрөгийн улсын тэмдэгтийн хураамжийг төсөвт нэмж төлөрүүлээд байна. Дээрх орлогыг ил болгон тайлагнахтай холбоотойгоор давхарцсан тоогоор иргэд аж ахуйн нэгжүүд 1640 санхүүгийн тайлан, 10276 татврын тайлан, 366 нийгмийн даатгалын тайлан, 1451 гайлын нөхөн мэдүүлгийг холбогдох байгууллагад хүргүүлж 168 төрлийн эд хөрөнгийн болон хуулийн этгээдийн бүртгэлд 150 удаагийн нэмэлт өөрчлөлтийг оруулад байна. Ингээд энэ бүх үйл ажиллагаагаа өнөөдрийн байдлаар дүгнэлтэд дараах дүр зураг санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. Нэгдүгээрт бид сүүлийн 25 жилийн түүхэнд урд нь ол зөвхөн татвар нийгмийн даатгалын хэмжээнд ийм үйл ажиллагаа явуулж ирсэн. Бид нар анх удаа татвар, санхүү, нийгмийн даатгал, гайл, эд хөрөнгийн болон хуулийн этгээдийн бүртгэлийг иж бүрнээр нь хамруулсан өргөн хүрээ бүхий эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийг баталж хэрэгжүүлж байна. Хоёрдугаарт эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хууль хэрэгжснээр төрөөс бизнес эрхлэгчид үзүүлж байгаа томоохон дэмжлэг болж цаашид дотоодын хөрөнгө оруулагч бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа хэвийн үргэлжлүүлэх таатай нөхцөлийг бүрдүүлэх боломжийг олгож байна гэж үзэж байна. Гуравдугаарт эд хөрөнгийн болон хуулийн этгээдийн бүртгэлийг хамруулснаар өмч эзэнтэй бүртгэгдэн цаашид хөрөнгө оруулалт, үл хөдлөх хөрөнгийн зах зээл бодит байдлаар хөгжих боломжийг олгож байна гэж ингэж үзэж байна. Дөрөвдүгээрт Энэхүү хуулийн хүрээнд их хэмжээний орлого хөрөнгө ил болж байгаа нь хуулийн өөрчлөлт нийгмийн шаардлагаас хоцорсон хуулийн зөрчилтөд олон асуудлыг шийдвэрлээгүй цаг хугацаа алдсны илэрэл болж байгаа тул татварын багц хуулийг шинчлэх шаардлага байна гэдгийг бас харуулж байна гэж ингэж үзэж байна. Тавдугаарт төрийн албанд ажиллаж байгаа 38,000 төрийн албан хаагчийн эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн дагуу хөрөнгө орлого тайлбарлагч мэдүүлэх ёстой байдаг. Бид нар энэ 38,000 хүн дотроо бас маш олон хүнийг цаана хамруулдаг учраас бид нар бол ер нь одоо энэ яг шийдвэр гаргаж байгаа төвшөнд хөрөнгө оруулалтын мэдүүлгийг мэдүүлдэг болох мөн Заавал шаардлагатай биш ийм хүмүүсийг бол олноор хамруулах нь эргээд энэ хуулийн бас өөрчлөлтөнд бол тодорхой хэмжээгээр нөлөөлж байна гэж үзэж байна. Тийм учраас их хурл банк орооны хэмжээнд бас хөрөнгө оруулагын мэдүүлгийн маягт мөн зарим хуулийн нэмэлт өөрчлөлтэй асуудлыг бас шийдвэрлэх шаардлага байна гэдгийг бас харуулж байна гэж ингэж үзэж байгаа. За 6-дугаарт орлого хөрөнгө үйл ажиллагаа зэрэг хамрах хүрээхтэй хуулийн хэрэгж хугацаа хэтэрхий богино баримт бичиг өөрөө бас маш их цаг хугацаа шаардсан Ийм ажиллагаа шаардагдж байгаа учраас 2015 оны 2-3 удирдлын тайланг засварлах, жилийн эцсийн тайланг гарах гэсэн ийм давхарцсан тайлангууд гарах шаардлага бий болж байгаатай холбогдуулж иргэд аж ахуйн нэгжүүдээс хуулийн үйлчлэлийн хугацааг нь бас хойшлуулж өгөөч гэдэг маш их одоо хүсэл ирж байгаа гэдэг би бас их хурлын гишүүдэд энэ тайлангийн мэдээлэл хийж авах үедээ бас хэлмээр байна. Манай гишүүд бас дараа нь асуулт асууж санал хэлэхдээ энэ чиглэлээр бас ямар байр суурь баримтлах нь зүйтэй вэ гэдэг энэ тал дээр бас та бүхнийг байр сууриа илэрхийлж өгөөч гэж ингэж хүсэж байгаа маа. За энэ завшааныг ашиглан эцэст нь нийт иргэд аж ахуйн нэгжүүдийг эдийн засгийн ил тод байдлыг дэмжих хуулиар ганцхан удаа төрөөс олгож байгаа энэ боломжийг ашиглан тайлан мэдээлэл үнэн зөв
цаг хугацаанд нь янзалж авахыг бол бас уриалж байна. Ялангуяа энэ хуулийн хэрэгжилтэнд эргэлзэж байсан иргэд аж ахуй нэгжид хандан та бүхний тайлагнах бүхэл мэдээ мэдээллийн нууцыг чандлан хамгаалах, хадгалах энэ арга хэмжээг бүрэн авсан болохыг бас энэ их хурлын эмдэр дээрээс бас мэдгэдхийг хүсэж байна. Тайлагнсан аливаа мэдээ мэдээллийг нотлох баримт болгон ашиглахыг хуулиар хоригдсныг бас энд хэлхэн зүйтэй гэж үзэж байна. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хууль хэрэгжиж дуусах 2015 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэлх үлдэж буй хугацаанд Монгол Улсын засгийн газар хувь хүн хуулийн этгээд бүрт хуулийн талаарх ойлголтыг өгч хуулиар болгосон нэг удаагийн энэ төрөөс олгож байгаа боломжийг ашиглах болцоог бүрдүүлэх чиглэлээр мөн хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх чиглэлээр үлдэж байгаа хоногуудад эрчимтэй ажиллах болно гэдгээ бас та бүхэнд хандан хэлж байна. Анхаарал тавьсан баярлалаа.